Улсын их хурлын сонгуулийн 34-р тойрогт ардчилсан намаас нэр дэвшигч Бөх чулууны пүрэв доржийн сонгуулийн төв штабын ерөнхий менежер энэхүү тал дээр байр сууриа илэрхийллээ. Өчигдөр бид нар хөдөө зэрэг самаар ажиллаж байгаад ирэхэд Facebook хуудас ашиглан Улсын их хурлын сонгуулийн 34-р тойрогт нэр дэвшигч Бөх чулууны пүрэв доржийн сонгуулийн уряг өөрчилж говьуулж сөрөг утгатай үг болгож бичсэн ийм бичээд түүнийг зурагт хуудас хэлбэртэй яг манай хийсэн штабаас гаргасан зурагт хуудасны хэлбэртэй болгоод маш олон хүн тараасан тийм үйлдэл гарсныг орой ирээд мэдсэн. Тэгээ энэ бас сонгуулийн хуулийг зөрчсөн нэр дэвшигчийн нэр хүндэд санаатаагаар халдах гэсэн гүйтгсэн дарамжилсан байстай тийм үйлдэл учраас хуулийн дагуу цагдаагийн байгууллага хандаад энэ асуудлыг шалгуулж байгаа. Тэгээ тэрэн дээр юу гэж бичсэн байна гэхээр энэ Бөх чулууны пүрэв дорж өөрийнхөө хийсэн ажил бас ардчилсан намын мөрийн хөтөлбөрийг ажлын ихээр ховдоо хөгжүүлнэ гэсэн юм урьяан дор танилцуулаад сонгуулийн сурталчилгаа хийгээд явж байгаа. Тэгээд сонгуулийн сурталчилгааны зорилгоор гаргасан энэ танилцуулга тэгээд зурагт хуудас сурталчилгааны самбарууд дээр энэ урьяа ингээд бичигдээд гарсан. Зарим нь бас сошиал медиа ашиглаад энэ цахим орон зайд энэ сурталчилгаа хийгдээд явж байгаа. Гэтэл яг энэ үгийг гуйлаад ажлын айлын ихээр ховдоо биш ховдгоо хөгжүүлнэ гэсэн утгатай. Тэгээд яг энэ сонгуулийн урьяа өгн юм шиг байдлаар зурагт хуудас болгоод ингээд тараасан байгаа. Тэгээ энэ үйлдэл мэдээж ямар ч хүн харсан сонгуулийн штабын зүгээс гаргахааргүй тийм зүйлийг тавьсан байгаа. Хэн нэгэн зориудаар гүтгэлгийн шинж чанартай явуулж байгаа үйлдэл гэдэг нь бол ойлгомжтой байгаа. Тэгээд энийг бол хуулийн байгууллага шалгаад тогтоогоод хаанаас гарсныг нэгтлээд тэгээд хуулийн дагуу арга хэмжээ авах хаа гэж бид нар найдаж байна. Тэгээ ер нь энэ үйл ажиллагаа сонгуультай холбоотой үйл ажиллагаа учраас бид нар энэ Бөх чулууны пүрэв дорж нэр дэвшигчийн штабын зүгээс бусад нэр дэвшигчид хандаад өрсөлдөгчдөд хандаад ийм үйлдэл хийж битгий гаргаач. Шударгаар өрсөлдөё. Энэ нь өөрөө юу гэдгийг нэр дэвшигчийн харлуулах гэхээсээ энэ өөрсдийг нь тийм эвгүй байдалд оруулсан үйлдэл болно. Тэгээ хамгийн гол нь энэ сонгуульд өрсөлдөхдөө нэр дэвшигч өөрийнхөө давуу талыг тодтогоод мөрийн хөтөлбөрөө бодлогоо ингээд сонгогчдод тайлбарлаад явах нь шудраг өрсөлдөөний зарчмаа. Ийм байдлаар өрсөлдөё гэж л уриалмаар байна. За миний хувьд л үнэхээр бүх юмтай яагаад гэвэл монголчууд шудраг л байцгаа л да. Өнөөдөр Бөх чулууны пүрэв дорждох хүн энгийн хүний хувьд хэлэхэд шудраг сайхан өрсөлдөөр мөрийн хөтөлбөрөөр боловсруулаад айлуудаар энэ намаа тараагаал өгж байгаа хүн. Монголчууд бэлсгүйс мэдэх байх. Ажлын ихээр ховдоо хөгжүүлэе гэж яхад айлын ихээр ховдгоо хөгжүүлээ. Энэ юу гэсэн үг вэ? Өнөөдөр би энгийн иргэн үнэхээр бухимдалтай байна. Тийм учраас би өнөөдөр энэ хүний дараа мэдээлэл өгмөр байна. Бид нэр тийм хийж бүтээгээд явж яхад яагаад ховдог гэж ингэж бас хүний энэ мөрийн хөтөлбөрийг яагаад өөрчлөх ёстой гэж. Ховдог гэж юу гэсэн үг юм? Ховдын арт түмнийг хилээд байгаа юм уу, намайг хилээд байгаа юм уу? Эсвэл энэ хүнийг хилээд байгаа юм уу? Би ерөнхийдөө бол юуныг харсан сошиал ертөнцөөр залуучууд биднийг яагаад ховдчууд бид хүмүүс ховдтой сайхан амьдарч, ийм сайхан төрлөх хүндэтэй сайхан амьдарч байна. Тийм байхад биднийг ховдог гэж хэлж байгаа юм уу? Айгүй их доромжлол. Үүнийг бол маш буруу гэж үзэж байна. Тэгээд яагаад заавалчгүй шудраг өрсөлдөж болохгүй гэж яагаад заавал ийммар ховдчуудыг давхар доромжлоод инх нь маш буруу бахаа гэж үзэж байна миний бодлоор. Энэхүү байгуу үйлдэл нь дан ганцхан нэр дэвшигчийн биш ховдын нийт ард түмнийг ховдог хэмээн гутаанд оромжлоо гэж иргэд эсрэг байр суурьтай байгаагаа илэрхийллээ.